байгуулалтын ажилтай танилцжээ. Дүүрийн хэмжээнд засч сайжруулах шаардлагатай автозамуудын шинжилгээг ойрын хугацаанд шийдвэрлэхээр болсон байна. Баянгол дүүргийн 21-р хороо Горкийн 11-р гудамжнаас амар цах хүртэлх 430 м автозамыг шинээр тавхаруулсан байна. Мөн Баянгол дүүргийн 9-р хороо Давааны 2-р гудамжийн 665 м замыг гүйцэтгэх юм байна. Дээрх зам нь өксөр учраас иргэд оршин суугчид явхад хүндрэлтэй, борооцоос орс үед хэлтрэг уулгаа үүсэх нөхцөл байдал бүрддэг байсныг энэ удаа шийдвэрлэхээр болж байгаа юм байна. Том том тарас замуудыг бол ус засаад байдаг. А ингээд юуны орон нутгийн шинж чанартай байшингийн дундах гэдэг юм уу, энэ том замуудыг холбосон замууд ингээд үлдчихэд исэн. Тэгээ энэ тийм учраас одоо энийг бид нэ засаж байгаа. За өмнөх одоо энэ дүүргийн удирдлагууд гэдэг юм уу, энэ хүмүүс ингээд байшин барилгалыг анхаарал хандуулсан юм шиг байна. Тэгээ бид нар бол одоо энэ жилээс энэ ногоон байгууламж, зам харгу, одоо байшингийн дулаалга гэдэг яг иргэдийн аяд тогтоо амьдралын төлөө усан төсвийн өрөнг, нийслэлийн төсвийн өрөнг, одоо дүүргийн төсвийн өрөнг оролтоодыг зарцуулах зайлшгүй шаардлагатай байна. Тэр шаардлагын дагуу энэ одоо явж байгаа. Гэхдээ өнөөдөр одоо 10 сарын чийдэн бай. 11 гэхч одоо ингээд ихэнх ажлууд болон жигдэрсэн байх хэвээр. Гэхдээ энэ тендерийн хувь мөрийнээс албаатаа тэр сонгон шалгаруулалт хоорондын маргаан маргаанаас албаатаа асуудлуудаас болоод ажил нэлээд удаашрч байна л да. Энийг ерөнхийдөө энэ төсөв энэ яригдж байгаа яг энэ үед бол бас засаж залруулах ёстой. Уул нь болж өгвөл 10 11 сарда багтаа тийм үү одоо төсөв батлагдсан гутал тийм. Багтуу батлагдсныхан дараа одоо тендерүүдэд шалгаруулад 1-2 сар гэхэд ажлууд нь эхэлсэн одоо баг компаниуд нь шалгарсан байг үл зүгээр. Компани шалгарах гэж явсаар байгаа л энэ ажлууд ашигтай юм шиг байна. Энэ замын чанарын хувьд бол үнэхээр бас харж үзүүлжтэй юмнууд бол байгаа. Тэгэхэд Монголд ч одоо тэгэд хамгийн хямдхан зарласан компани шалгардаг шүү дээ. Тендерийн одоо хуулиараа та бүхэн мэдж байгаа тийм. Тэгэхээр энэ асуудлыг бас бид нар ч гэсэн зас залруулах ёстой. Тэгэхээр уул нь одоо байнга л ярьдаг тийм. Одоо энэ хувийн компаниудын хийж байгаа зам хамаагүй өөр ба шүү дээ. Хамаагүй өөр байгаа. Өөр улсуудын хийж байгаа зам өөр байгаа. Тендер шалгасан компаниудаас хөрөнгө мөнгөндөө тааруулаад хийж байгаа л ийм асуудлууд байна. Тэгээ энийг бол одоо бид бас цаашдаа залруулаад сайжруулад явах ёстой. Мөн Баянгол дүүргийн 10-р хороо Наран дэлгүүр болон 22-р хорооны замтай холбох 788 м автсан 10-р хороо 27-р байрнаас 7-р гудамж 2-т хот хүртэлх 483 км автсан шинээр барихаар төлөвлөжээ. Дээрх зам нь хоёр урсгалтай явган хүний замтай гэрэлтүүлэгдэх авахаар бийж бүрэн төлөвлөгдсөн байна.